Яасчих юм бол. Үгүй, тэгээд гэнэт ингээ гацаа би таг дуу болцдог. Үл үзэгдэгч нөмрөгтэй болвол хамгийн эхлээд юу хийх вэ? За, сонирхолтойгоор Хойд Солонгосын төрийн ордон руу орж үздэг юм. Таны үлгэр дуурайлал авдаг тамирчин хэн бэ? А, нутгийнхаа бүх цолтой ах нараас авдаг. Тэгээд дэлхийгээс бол Кристиано Роналдо, Конор Макгрегор хоёрыг авдаг. Танд ирж байсан хамгийн гоё бэлэг юу вэ? Залуу начны даах юм уу? Дунд сургуульд байхдаа ямар хичээлд хамгийн сайн байв? Ер нь тэгэл бүгдэнд нь жигд сайн байсан. Тий. Хамгийн дуртай кино жүжигчин? А, нөгөө Принц цуврал дээр нөгөө Joy Trebon-ы дүр тоглодог. Жүжигч. Та багадаа ямар мэргэжилтэй болно гэж мөрөөддөг байсан бэ? Аавынхаа дуурайгаа цагдаа болно гэж мөрөөддөг байсан. Анх хэддүгээр ангид байхдаа охинд захиа өгч байсан бэ? Захиа өгч байгаагүй шүү дээ. Авч ирсэн үү? Авч байгаагүй. Таны барилдаж байсан хамгийн бяртай бөх хэн бэ? Эрхэмбаяар юм болов уу? Та биеийнхээ аль хэсэгт хамгийн дуртай вэ? Тархи. Одоо таны жин хэдэн килограмм байгаа вэ? 100. Таны байнга аялах дуртай дуу. Байнга олон дуу аялах дуртай ш. Тэгээд сүүлд сонсон дуу нь одоо Ванди Бо Энэрэлийн Уунаа 8. Аа, тэрийг үү. За, тэгвэл нэг Уунаагаа аялж. Өөр дууч байсан болно. Хамгийн бай бай болохоор уунаа тэнгэрээс дулуун руу уунаа. Таны очиж байсан хамгийн сайхан газар. Ер нь очсон сайн газар илүү очиход их гоё мэдрэмж төрүүлдэг газар гэвэл Цэнгэлдэх хүрээ л юм уу? Төв Цэнгэл. Тий. Та юунд хамгийн их мөнгө үрдэг вэ? Хоол моолонд орохдоо мөнгө харамлдаг шүү дээ. Олонний танил хүнтэй болзох боломж олдов. Хэнийг болзоонд урих вэ? За, үеийнхнаар нь Ariana Grande. Таны хамгийн их айдаг амьтан юу вэ? Могой. Танд 1 сая доллар өгчээ. Хамгийн түрүүнд юу хийх вэ? Сайн үсээ юм зориулна та. Та шүршүрт орохдоо дуулдаг уу? Дуулж байгаагүй ерөөсөө. Таны багын хоч. Том толгойтой молгойтой л. Өөрийгөө ямар нэг амьтантай зүйрлэвэл ямар амьтан байх байсан бол? Бар. Киноны гол дүр тоглох боломж олдвол тоглох уу? Тэгээд зохиол нь хангал тоглоно шүү дээ. Хамгийн дуртай хүүхэлдэйн кино. Ну погоди юм. Өөрийгөө нэг үгээр илэрхийлнэ үү? Сахилга баттай. Таны өргөж байсан хамгийн хүнд жин. Үу юм штанг штанг өргөж байгаагүй. 100 л юм уу? Илс 100 кг ил. Хүүхэд байхдаа хийсэн хамгийн сахилгагүй үйлдэл. Аавынхаа өрөөний цонхоор компьютерийн тоглож байсан юм. Ажлынх нь байрны. Ямар хамтлаг дуучин сонсдог вэ? Аа, тэгэл олон сонсон шүү дээ. Pack Rapper G, Vandibo, Khalid, Ed Sheeran гэл. Та эзгүй арал руу хэнтэй хамт явах вэ? Гэр бүлээ барьж болохгүй. Ганцхан юм. Гэр бүлтэйгээ л явчихмаар ах юм. Явбал. Хамгийн сүүлд та ямар бүжиг бүжиглэсэн бэ? Чөлөөт.